Томилолт 21 нэвтрүүлгийн нэгэн шинэ дугаар үзэгч та бүхэнд Дундговь аймгаас хүрч байна. Дуу хуурын өлгийн нүхний идэт болсон дундговьчид өнөөдөр хэрхэн хийж бүтээж үйлдвэрлэж байна. Энэ бүхнийг бид та бүхэнд танилцуулах болно. Монгол улс аж үйлдвэртсэн орон болохоор тэмүүлж байна. Үүний үндэс суурийг тавьж, энэ жил төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлогын баримт бичгийг улсын их хурлаар баталсан. Бодлогод тусалснаар эхний ээлжинд буюу 2015-аас 2020 онд үндэсний үйлдвэрлэлийг хамгаалж, үндсэн түүхий эдийг дотоодод боловсруулж, техник технологийг нутагшуулан экспортыг дэмжих, импортыг орлох аж үйлдвэрийн бодлогыг хэрэгжүүлэх зорилт тавьсан юм. Энэ зорилтыг хэрэгжүүлэхэд хувь нэмрээ оруулж байгаа үйлдвэрүүдийн үйл ажиллагааг баялаг бүтээгчдийг дэмжих холбоо дэмжиж ажилладаг. Энэ ч үүднээс Дундговь аймгийн үйлдвэрүүдээс онцолж байгаа үйлдвэр бол Ган Элч компани Намдарлын цонхны үйлдвэр юм. Ган Элч компани нь 1997 оноос хойш Дундговь аймгийн халаалт дулааны асуудлыг хариуцан ажиллаж байгаа. Үүний зэрэгцээ төвлөрсөн дулаанд холбогдоогүй аймаг сумдын халаалтын асуудлыг тус компани шийддэг. Ингэхдээ бага аврын дулааны эх үүсвэр буюу Намдарлын цонхны тогоог бүгд найрамдах Хятад ард улсаас импортлдог болжээ. Харин энэ жилээс урт хөршийн импортын зуухыг халж өөрсдийн судалгаанд тулгуурлан дотооддоо намдарлын зуухны тогоог үйлдвэрлэж эхэлжээ. Тэр хугацаанд зарцуулах уу? Нэг гарахдаа манай хоёр зуух гардгийг. Аа, тий, зэрэг. Аа, тэгээ энэ хоёр зуух бол сарын хугацаанд л ер нь гарна. Сарын хугацаанд тий. Ган Элч компани нь өмнө нь бүгд найрамдах Хятад ард улсаас намдарлын зуухыг 30 гаруй сая төгрөгөөр импортлдог байжээ. Харин дотооддоо үйлдвэрлэж эхэлснээр үнийн дүнг 30 хувиар бууруулж чаджээ. Мөн намдарлын зуухны тогоог өөрсдийн технологиор өөрчилснөөр Хятадын намдарлын зуухны хүчин чадлыг 50-аас 70 хувиар нэмэгдүүлж чадсан байна. Өөрчлөлт маш их гарч байгаа. Шал өөр. Бид нар өөрсдийнхөө яг метр квадрат аймгийн дулааныг одоо сайжруулах зорилгоор нэг зуухыг Хятадаас орж ирсэн АМД 20 маркийн тогоог бол хоёроор галавж байхад бидний үйлдвэрлэсэн зуух бол нэгээр дулааныг нь гаргах чадaltaй. Тийм л зуух гаргаж байгаа. Сумыг халаалт дулаантай болгоход ийм намдарлын зуухны хоёр тогоо шаардлагатай байдаг. Ган Элч компани үйлдвэрлэсэн эхний хоёр тогоог Дундговь аймгийн Сайхановоо Дэлгэрцогт суманд байрлуулсан нь амжилттай болж тус хоёр сумын дулааны асуудал шийдэгдсэн байна. Одоо гурван сайхан Өлзийт суманд бүтээгдэхүүнээ хүргэлээд байгаа ажээ. Одоо манай аймгийн 10 сум одоо төвлөрсөн халаалтанд холбогдоогүй байгаа. Тэгэхээр нэг суманд хоёр тогоо гэж үзэхэд л одоо 20 тогоо манай аймагт бол байхгүй байна гэсэн үг. Тэгээд дээр нь хуучин тогоонууд чинь эвдэрнэ, тэрийг одоо эрхэж ахиж шинээр хийнэ гээд зөвхөн өөрийнхөө аймгийн зах зээл дээр л гэхэд бол бид бол завгүй ажилтай байна. Монгол улсын 330 сумаас 100-аад сум л төвлөрсөн дулааны сүлжээнд холбогдсон. Тиймээс үлдсэн 200-аад сумын халаалт дулааны асуудлыг шийдэх зорилтыг Ган Элч компани тавьжээ. Тус компани зуухны үйлдвэр импортын бүтээгдэхүүнийг халж дотооддоо чанартай хямд бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа нь гол давуу тал юм аа. Орон нутагт импортын бүтээгдэхүүнийг орлохуйц ийм үйлдвэрүүд маш олноор байгуулагдаж одоо Монгол улсын эдийн засагт бол хэрэгтэй. А дээр нь тухайн орон нутагт бол ажлын байр бий болж байгаа ийм сайн талтай. Тийм учраас Монголын баялаг бүтээгчдийг дэмжих холбоо импортыг орлож буй ийм үйлдвэрлэлүүд, ийм баялаг бүтээгчдийг цаашид дэмжин ажиллах болно. Монголд шинэ технологи нэвтрүүлж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ төрлийн үйлдвэрүүдийг баялаг бүтээгчдийг дэмжих холбоо дэмжин ажиллахаас гадна үйлдвэрлэлээ эхлүүлж байгаа жижиг үйлдвэрүүдэд анхаарлаа хандуулдаг. Ийм үйлдвэрүүдийн нэг бол Дундговь аймагт үйл ажиллагаа явуулж байгаа Од Кашмир юм а. Тус үйлдвэр бүх төрлийн ноос ноолуурын хувцас үйлдвэрлэж аймагтаа төдийгүй зэргэлдээх аймаг сумдад бүтээгдэхүүнээ борлуулдаг байна. Захиалга хэрээр авч хийж байна? Ер нь бол ер нь голдуу захиалгаар. Одоо нэг массын юм одоо ерөөсөө хийж одоо үзээгүй. Дандаа нөгөө хүмүүсийн захиалгаар яг хүнийхээ хэрэгцээнд тохирсон, биеийнх нь хэмжээнд таарсан яг тийм юмнуудаар хийж байгаа. Зах зээл бол худалдаанд гаргадаггүй юм уу те? Зах зээл ерөнхийдөө бол аймаг орон нутгаа бол ерөнхийдөө бол сайн хангаж байгаа л гэж ойлгож байгаа шүү дээ. Тэ. Дорногов, Өмнөговь, зэргэлдээ аймагуд руугаа явж үзэсгэлэн худалдаанд оролцдог юм аа. За, юу үйлдвэрлэж байна? Эмэгтэй хүний алаг цамц. Эмэгтэй хүний алаг цамцаа. Танайх бол ингээд нэг нэг шилтгэл захиалга аваад хийж өгдөг юм уу те? Тэгээ одоо тэгээ нэг хүн орж ирээд л биеийн хэмжээг өгөөл захиалга тэр нь тэгэл 3 хоногийн дотор гаргаал өгдөг байхгүй. Аа, манай компанийн онцлог бол одоо юу яг хүнээс тухайн захиалагчаас хүссэн хэмжээ загвараар нь яг газар дээр нь одоо хэдэн хувь үйлдвэрлэв тэр хүний хүссэнээр нь хийдгээрээ бас онцлог талтай. Од Хашимаар үйлдвэр одоо 6 ажилчинтайгаар үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд 2013 онд аймгийнхаа жижиг дунд үйлдвэрүүдийн жигсээлд хамрагдаж тоног төхөөрөмжийн шинэчлэл хийжээ. Энэ бол үйлдвэрлэл бүтээн байгуулалт. Монгол улс мал аж ахуйн орон. Гэтэл сүүлийн жилүүдэд малын бэлчээр талхлагдаж байна. Тэр дундаа говийн аймгуудад бэлчээрийн дааз хэвтэрч мал бэлчих шим тэжээлтэй газар хомсдсоор байгаа юм а. Ийм нөхцөлд малд шим тэжээлтэй өвс тэжээл хэрхэн бэлдэх вэ гэсэн асуудал тулгарч байна. Үүнийг Дундговь аймагт шийджээ. Говийн малд зохицсон шимт тэжээл үйлдвэрлэж, шинэ санааг хэрэгжүүлж байгаа үйлдвэрийг баялаг бүтээгчдийг дэмжих холбоо онцолж байна. Холбооны ерөнхийлөгч Даваабаяр Дундговь аймгийн Дэрэнэ сумын нутагт байрлах тэжээлийн үйлдвэртэй танилцлаа. Орон нутгийн зүгээс малын тэжээлд анхаарч эрдэм шинжилгээ, туршилт үйлчилгээ, орон нутгийн өмчит үйлдвэрийн газрыг 2014 онд байгуулжээ. Энэ үйлдвэрт говийн малд зохицсон тэжээл бэлдэхийн тулд 2010 оноос хойш 4 жилийн хугацаанд судалгаа хийж, туршилт явуулан энэ оноос үйлдвэрлэлийн ажил нь эхэлжээ. Энэ бол одоо бас манай нутаг дэвсгэрт одоо ургасан, ийм манай хөрсөнд ургасан ийм ургамал болохоор хангай мөсөд ургасан ургамлаас ямар ч байсан шим чанар бол илүү нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо бид бас энийг орон нутгийн ургамлын одоо тийм орон нутгийн чанартай ургамлаар энэ тэжээлийг баяжуулах учраас бидний мал сүрэгт одоо илүү тохиромжтой ийм тэжээл болно гэсэн ийм зорилготой, ийм бодлоготой байгаа юм. Ийм ч одоо шинжлэх ухааны бас үндэслэл урд өмнө хийж үзсэн туршилт байгаа юм. За манай энэ газрын одоо хөрөнгө оруулагч нь бол аймгийн орон нутгийн одоо орон нутгийг хөгжүүлэх сан. За энэ сангийн одоо бид 500 гаруй сая хөрөнгөөр энэ үйлдвэрийн байр, энэ одоо тэжээл тарих, хураах техник, технологиуд ашиглаж байгаа. Ийм л газар да. Бидний эцсийн зорилго бол энэ Дундговь аймгийн малд зохицсон ийм л тэжээл одоо үйлдвэрлэх ийм зорилготой. Тус үйлдвэр энэ жил 20 гаруй гаад анхны тариалалтаа хийж 30 гаруй тонн ногоон тэжээл хураарчээ. Үйлдвэрийн ажилчид энэ жил ургац алдсан ч цаашид хэрхэн ажиллах, ялангуяа усалгааны системийг боловсронгүй болгоход ихээхэн туршлага хуримтлуулжээ. Энэ жил анх удаа тариалсан гэхэд гайгүй ургац авчаад байгаа юм уу те? Гэхдээ яах вэ одоо бид тэгэл энэ жил ч одоо бас хэцүү хатуул жил байлаа шүү дээ. Одоо бороо үндсэндээ орсонгүй бид одоо бор зүрхээр л дандаа усалгаагаар л яалаа тий. Тэгээ одоо хамгийн гол нь одоо аль усалгаа сайн байна гэдгийг одоо бид бол мэдэрлээ, мэдэж авлаа. Тэгээ эрэгчд одоо зорих зүрхтэй одоо бас арайц мэдлэгтэй одоо бид үзнэ гэсэн ийм л бодолтой. Одоо энэ хурааснаар аймгийнхаа ямар хэмжээний одоо хангаж чадах вэ? Яг ерөнхийдөө бол аймгийн тэжээлийн нөөцөд бол нэмрэл болно. Тэрнээс одоо 100% хангана, тэдэн хувь хангана гэсэн энэ бол багахан хэмжээний л шүү дээ. Хамгийн гол нь бол чанарлаг. Гэтэ одоо нэмэр болох үс ийм л юм байхгүй юу? Ирэх жил тус үйлдвэр тариалангийн талбайгаа хоёр дахин нэмэгдүүлэхээс гадна холимог багасрамл тэжээл их хэмжээгээр бэлтгэхээр зорин ажиллаж байна. Тэгээд чинь олон нас, нэг нас янз янзын ургамал тарьсан. Тэрний бол судалгааны дүн одоо одоохондоо бас гараагүй. Одоо дэлгэр дээр ихэд тэр туршилт нь одоо явагдаж л байгаа. Ийм л учиртай байна. Дундговь аймаг ирэх жил 300 шилмэл үнээний ферм байгуулах төлөвлөгөөтэй. Тийм ч учраас энэ жил тэжээлийн үйлдвэрийг анхлан байгуулсан байна. Өөрөөр хэлбэл энэ үйлдвэрээс гарсан тэжээлээр ирэх жил ашиглалтанд орох фермийн үнээнүүдийг тэжээх төлөвлөгөөтэй байгаа юм байна. Одоо сайлаа бэлтгэхээс одоо саваа бэлтгэдэг. Тийм учраас бид бүхэн бас үнээгээ авчирч одоо менежмент хийхээсээ өмнө тэжээлийн үйлдвэрийг бол одоо дэмжиж одоо байгуулж байгаа. Одоо энэнийхээ үр дүнг үзэж энэ жил бол одоо 25 га газарт тариалж одоо зохих ургацаа хурааж аваад одоо тэжээлийн үйлдвэрийн үйл ажиллагаа маань жигдэрч байгаа явдал бол бидний үйл ажиллагааны нэг одоо эхлэл бэлтгэл ажил бол давхар хангаж байгаа. Тэгэхээр ирэх жил бид бүхэн 300 үнээний фермээ ажилд оруулахад бол одоо тэжээлийн үйлдвэртэй үнээгээ авчираад байрлуулах одоо байр савтай ийм одоо бэлтгэл ажлыг хангаж байгаа ийм жил болж байна. Хөдөө орон нутагт энэ мэтчлэн шинэ үйлдвэрлэл бий болгож байгаа баялаг бүтээгчид олон байна. Харин тэдэнд дэмжлэг туслалцаа хэрэгтэй байна. Ийм үйл ажиллагаа явуулж байгаа баялаг бүтээгчдийг дэмжих холбоотой Дундговь аймгийн удирдлага хамтран ажиллахаа ч илэрхийлж байлаа. Ер нь бол манай бизнес эрхлэгчид, үйлдвэрлэгчид одоо зах зээлээ олох, одоо түншүүдээ хайх, хаана үйлдвэрлэж байгаагаа мэдээлэхэд бас зохих зардал гардаг. Тэгэхээр энэхүү зардал гэдэг бол одоо бас өнөөгийн одоо бас зах зээлийн одоо бэрхшээлтэй үед бол нэлээд ихээхэн хэмжээний зардал байдаг. Тийм учраас манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бол энэ ажлыг бол одоо сайн дураараа маш сайхан хийж байгаа гэж бодож байгаа. Ийм учраас би одоо баялаг бүтээгчдийнхээ дэмжих холбоог бол маш дэмжиж байгаа. Тийм ч учраас би 2016 оныг бол одоо баялаг бүтээгчдийг дэмжих жил болгон одоо зарлж. Одоо бизнес эрхлэгчдийнхээ бизнесийн орчинг одоо бүрдүүлэх, хамтын ажиллагаа өргөжүүлэх ажилд бол ахиц гаргасан жил болно гэж бол итгэж байгаа. Томилолт 21 нэвтрүүлэг үзэгч та бүхэнд Дундговь аймгаас хүрлээ. Энэ удаад баялаг хүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр Дундговь аймгийн үндэсний үйлдвэрлэл эрхлэгч баялаг хүтээгчдийн үйл ажиллагаатай онцлон танилцлаа. Дараагийн удаад баялаг хүтээгчдийг дэмжих холбоо танай аймагт хүрч ажиллах болно.